За сонсогдож байна уу? Видео хадгалагдана гэдээ бичсэн чинь гараа авчих юм. Сайн үзчихсэн юм. За тэгээд өнөөдөр өдөр Лондон дээр тэгээд сая Нью-Йорк дээр орсон оролтууд шинжилгээнүүдийн талаар эхлээ жоохон товчхон тайлбарлая. Өнөөдөр болохоор энэ болохоор нөгөө нэг өчигдрийн 21-ний гаф үсээд тэгээ гафа нөхөд буцаад өснө гэдээ ярьж байсан. Тэгээд энэ болохоор би ингээд гаф нөхсөн дээр нэг жижиг оролт хийгээд тэрний дараа энэ доор ингээд баг цаг дээр 5 минут харж агаад нэг оролт ингээд нэмээд ороод тавьсан байсан. Тэгээ энэ маань ингээд явсаар агаад ингээд стопо болохоор яг ингээд доор өмнөх ловын доор тавьсан байсан. Энэ дээр тэгсэн чи өнөөдөр ингээд стоп авчлаа. За тэгээ энэний талаар юуг дутуу харсан байна вэ энэ төр гэдээ бас тэр мөрнийхээ талаар жоохон ярий гэж бодлоо. За тэгээ pound USD, pound yen-ийг бас яагаад дээшээ хараад байгаа вэ? Мажорууд одоо яагаад ирэх гээд байна гэж үзээд байгаа талаараа бас жоохон тайлбар хийхийг бодлоо. За тэгээд ганц хоёр хүн нэмэгдвэл рэпер мара гэдэг чи юм бэлээ. Бичлэгээ хадгалах уу гэхээр нь хадгална гэдгсэн чи гараа явсан. За тэгээ энэ нэг зон юу ч гэсэн ингээд доошоо сэтрээд ингээд 30 минут дээр ингэж харагдаж байгаа ч гэсэн ерөнхийдөө том цаг дээр харах юм бол 4 цаг за 2 цаг дээр харъя. 2 цаг дээр харах юм бол ингээ нэг юу юм л да false breakout хийгээд одоо буцаа зон руу ороод ирсэн байна гэж харж болохоор иймэрхүү хөдөлгөөн үүссэн байгаа. За тэгээд долларын индекс, паунд yen хоёр дээр би яагаад эргэлт хараадсэн тайлбарлая. Pound yen, pound USD. За ингээд дээлигээр харж байгаад за одоо энд ингээд за энд яг ингээд яг цаг нь бол адилхан. Одоо зүүмэлсэн харьцаан ч гэсэн яг адилхан харагдаж байгаа. За ингээ харах юм бол одоо би яг ягаад паундыг дээшээ гэж хэлээд байна гэхээр одоо ерөнхийдөө ингээ паунд долларын индекс хоёр маань ингээд яг эсрэг коррелацтэй байдаг, эсрэг хамааралтай. Тэгэхээр ерөнхийдөө паунд эсвэл долларын индекс эсвэл паунд унаад паунд унвал долларын индекс өссөн ч гэдэг юм уу. Тиймэрхүү хамааралтай гэж үзэж болно. За тэгээд энд яасан бэ гэхээр нөгөө нэг RSI stochastic интертер нэг бид нар ингээд divergence хардаг штэ тий. Яг тэрэн шиг ийм одоо ханшийн гажууд л яг долларын индекс болон pound USD дээр ингээд ажиглагтаад эхэлж байгаа байхгүй юу. Тэгээд pound USD болохоор ингээд яг доошоо ингээд higher low, lower low хийгээд бүр ингээд хүчтэй уналт үзүүлж яхад ерөнхийдөө долларын индекс маань ингээд double top хийгээд нэг тийм хүчтэй өсөлт үзүүлсэн юм байхгүй та одоо анзаарч байгаа. Тэгээ энэ маань ерөнхийдөө ингээд pound USD-гийн уналт болохоор ингээд USD-гээс хамаарсан биш. Pound яг өөрийнх нь шин чанараас хамаарч суларсан шин чанараас нь хамаарч унаад байна гэсэн үзүүлэлтийг үзүүлж байгаа. Тэгээд энэ нь болохоор ерөнхийдөө ингээд хитрхи их унтсан болохоор одоо эндээс ингээд
өсөлт ирэх магадaltaй гэдэг. Энд болохоор 126,500 гэсэн юм K level одоо бүхэл тоо гэж яриад байдаг. Тэгээ бүхэл тоо гэдэг маань бас яагаад чухал вэ гэхээр одоо бид нар шиг одоо retailersүүд биш одоо тийм том одоо банкуд ч юм уу том маркет мейкерүүд томоохон тийм том их хэмжээний дүнгээр хийдэг хүмүүс бол ерөнхийдөө бид нар шиг одоо ингээд 126,525 ч гэдэг юм ингэж бүх тоогийн шивдэггүй зүгээр ингээд бүхэл тоогоор ингээд багцаалдуулаад ч юм уу ингээд ордеруудаа өгдөг гэж ярьдаг. Тэгэхээр ингээд бүхэл тоо гэдэг маань ерөнхийдөө зүгээр тиймэрхүү том ордерууд орж ирэх магадaltaй цэгүүд гэсэн тийм утгатай. За нэг иймэрхүү тэгээд би энэ дээр тэгээд бас сентиментийн талаар дараа нь бас ярилцсан. Тэгээ ерөнхийдөө би pound USD, pound хослыг ерөнхийдөө ингээд ирэх төгсөн байна гэж үзээд байгаа. Тэгээ доллар индекс маань өөрөө double top хийгээд энд бас ингээд wave тоолдог хүмүүс бол одоо diagonal гэж ярьдаг. Тийм паттерн үүссэн байгаа. Price action хардаг бол одоо wedge pattern гэж хэлдэг. Бас ингээд rising wedge гэдэг маань ингээд доошоос өтрөх тийм паттерн байдаг. За нэг иймэрхүү юм бас үүссэн. Тэгээд одоо ерөнхийдөө major хослолууд болохоор ирэх магадлал өндөр болсон байна гэж үзээд байгаа. За энэ дээр нэг иймэрхүү. За тэгээд өнөөдөр oil дээр нэг хоролт энэ төр хийгээгүй. Gold дээр тэгээд pound USD дээр pound-ийн дээр болохоор би энд өмнөх бичлэг дээр ингээд ярьжсэн gap нөхөхтөд support үүсгэж чадах юм бол ингээд buy оролт хийнэ гэд. Тэгээд яг gap нөхөцсөний дараа би энэ дээр ингээд оролт хийсэн байгаа. За энэ маань гэхдээ яг хангалттай support бол үүсгээгүй. Гэхдээ яг ингээд өмнөх low дээр нь stop-о тавиад тэрний дараагаар харин ингээд нэг zone үүсгээд ингээд support үүсгээ явсан байгаа. Тэгээд өнөөдөр Лондон офны дараа яасан бэ гэхээр Лондон яг энэ candle дээр нэгдсэн байна. Тэгээ яг Лондон офны дараа яасан бэ гэхээр эндээс ингээд огцом унсан. Тэгээ яг иймэрхүү үзэгтэй үед ингээд ийм огцом ямарч эргэлтгүйгээр унж байгаа энэ үзэгдлийг бол ерөнхийдөө баг stop hunt гэж үзэхэд буруутахгүй байдаг. Тэгээд одоо ингээд ерөнхийдөө дээшээ buy оролт хол явна гэж үзэж байгаа бол ерөнхийдөө ингээд stop hunt бол нэлээд ажиглагдана хослолууд дээр. За тэгээд ингээд өнөөдөртөө ингээд NewYork энд нэгдээд буцаад одоо энэ спорт зоныхоо дээр гараад эндээсээ спорт аваад ингээд буцаад зон руугаа орж ирсэн байгаа NewYork дээр. За тэгээ энэ зон маань ингээд дээшээ сэтэлж чадах юм бол ерөнхийдөө buy одоо ингээд bullish тренд маань ингээд үргэлжлээ явах байх гэж бодоод байгаа. За pound-ийн дээр нэг иймэрхүү. За тэгээд oil дээр болохоор би энэ зоноос гараад энийг retest хийгээд нэг энэ хүртэл ингээд явчих болов гэсэн таамагтай ингээд байгаад байгаа. Гэхдээ бас энд бас нэг юм channel үүсгээд эндээсээ сая ингээд айгүй хүчтэй унлаа. Гэхдээ яг ингээд зон дээрээсээ бас ингээд support аваад бас өсч магадгүй гэсэн таамаглалтай. Гэхдээ энэ дээр бол нэг оролт харахгүй байгаа. За тэгээ өнөөдөр gold дээр 2 оролт хийсэн. Gold дээр хийсэн оролтуудаа би тайлбарлая. За энэ gold дээр энд болохоор яагаад орсон бэ гэхээр за энэ candle болохоор яг ингээд London open дээр ингээд bullish candle гарсан байна. Тэгээд ингээд bullish candle гараад эхний 30 минутыг хараад тэгээд бас индексүүдийг хараад индексүүд маань ерөнхийдөө өсөлт үзүүлсэн. Тэгээд индексүүд маань яг Азийн индексүүд маань ерөнхийдөө өсөлттэй хаагдсан ч гэсэн еврозонд индексүүд маань ерөнхийдөө ингээд уналт үзүүлсэн байгаа. Яг нэгдснийхаа дараа. Тэгэхээр одоо индексүүд унана гэдэг маань ингээд gold ерөнхийдөө өсөлт үзүүлэх магадaltaй байдаг. Тийм болохоор энд нэг 20 pp оролт өсөлт хараад ингээд scalp оролт хийсэн байгаа. Тэр маань ингээд энэ хавьд ирээд 10 pp явахаар нь би ингээд break even хийгээд орхисон.
Тэгээд тэрний дараагаар болохоор ингээд индексүүд маань одоо унаж нэгдсэн индексүүд маань буцаад өсөөд ингээд ногоороод ирсэн байгаа. Тэгэнгუთ яг ингээд голд маань дагаад буцаад унаад миний break even-ийг аваад ингээд close болсон байгаа. Гэхдээ ингээд алдагдaltaгүй рискгүй алдагдaltaгүй трейд болсон. За тэрний дараагаар энэ candle яг ингээд NewYork одоо юу Forex-ийн NewYork session нэгдэхийн 15 минутын өмнөх candle ингэж унж ирээд тэгээ NewYork нэгдэн гутаа ингээд хүчтэй уналт үзүүлсэн. За тэрний дараагаар болохоор би яг энд ингээд хүлээж агаад NewYork Stock Exchange нэгдэхийг хүлээж агаад яг Stock Exchange нэгдэн гут стокуудаа тэгээд USA одоо Америкийн индексүүдийг харж агаад одоо SP 500 тэгээд DJ Dow Jones гэх мэт индексүүдийг хараад индексүүд маань ерөнхийдөө ингээд огцсон юм bullish candle гарч нэгдсэн болохоор энэ дээрээс би ингээд sell оролт ороод 20 pips TP тавиад тэгээд 10 pips явсны дараа энд ирсний дараа би break even хийгээд тэгээд орхисон байгаа. Тэгээд TP авсан байна. За тэгээд gold дээр одоо daily за weekly харах юм бол за monthly харах юм бол ингээд нэг ийм trend line яваад байгаа. Бүр ийм том trend line. Тэгээд daily дээр харах юм бол ингээд дээрээ бас нэг ийм trend line энд нэг false breakout хийж үзээд энд бас нэг гарах гэж үзээ буцаж орж ирээд одоо бол нэг иймэрхүү гурвалжин ингээд яг сэтрээд нэг тийшээ явах тийм эзэгтэй үе дээр байна гэж хараад байгаа. За тэгээд би бол ерөнхийдөө gold дээр нэлээд bullish маягтай. Одоо энийг бол ингээд яг энд нэг impulse хөдөлгөөн. Тэгээ энэ бол одоо ингээд засварын хөдөлгөөн. Тэгээ дахиад ингээд үргэлжлээд дэшээ явна гэсэн тийм том цаг дээр бол тиймэрхүү таамагтай. За тэгээд өнөөдөртөө нэг иймэрхүү оролтууд хийсэн байгаа. За тэгээд индексүүдийн correlation тэгээд COT data гэдээ бас тэрний талаар жоохон ярих гэж боддог. За энэ одоо л их мэдээ энтер байхгүй. За тэгээд индексүүдээ болохоор ингээд investing.com-оос ингээд харчиж болно. Одоо Азийн индексүүд гэдэг нь маань ерөнхийдөө ингээд Хансен, Шанхай индекс, China гэдэг энэ хэсэг одоо ингээд ерөнхийдөө хаагдсан байгаа л да. Тэгээд ихэнх индексүүд ингээд ногоорч хаагдсан байна гэдэг маань одоо ингээд мөнгөний урсгал ерөнхийдөө сток руу чиглээд хүмүүс стокууд авсан байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө ингээд голдоос хүмүүс мөнгөө татаад сток руу хийж ийна ч гэдэг юм. Хар ухаанаар бол тиймэрхүү утгатай. За тэгээд тэрний дараа болохоор энэ Германы DAX гэснээс доош ингээд ерөнхийдөө еврозон индексүүд болоод явчихж байгаа. За энд бол ингээд яг бүгд ногоонч биш, бүгд улаанч биш, яг ингээд микс тэгээд одоо холимог маягийн иймэрхүү үр дүнтэй харагдаж байна. Тэгэхээр энэ маань голдод бол нэг нөлөө үзүүлэхгүй. Өглөө миний бай орсон шалтгаан маань болохоор яг энэ индексүүд маань бүгд ингээд улаан нэгдсэн. Тэгээд улаан нэгдээ жоохон доош явангуут нь би ингээд голд дээр scalp бай оролт хийгээд тэгээ бай оролттой break even хаасан. Тэгээ break even хийхгүй бас эн чин индексүүд маань ингээд одоо дээшээ нэгдээд одоо нэг тишээ явсан ч гэсэн нэг удалгүй бас эргэж болдог. Тэгээ тийм болохоор байнга break even хийж авахгүй бол тэгээд яг ингээд улаан нэгдсэн индексүүд маань ингээд зарим нь өсөөд ногоороод тэгэнгუთ голд ингээд буцаж унаад яг break even-ийг аваад хаагдсан байгаа. Тэгээ Лондон дээр орсон оролт маань бол ерөнхийдөө нэлээд эрсдэлтэй. Яагаад тэгэхээр ингээд энэ Азийн индексүүд маань бүгд ногоорцсон. Тэгэхээр ерөнхийдөө голд доошоо чиглэж байгаа. Гэхдээ ингээд Европын индексүүд маань болохоор ингээд улаагаад нэгдсэн болохоор ингээд эрсдэлтэй 20 pips-ийн бай оролт хийсэн байгаа. За тэгээд энэ Америкийн индексүүд одоо энэ гол индексүүдийг харж байгаа Dow Jones тэгээд SP 500 Nasdaq гэдэг эдгээр маань болохоор ингээд шууд ногоон ингээд өсөлттэй candle үсээд эхэлсэн. Тэгэнгუთ нь би яг ингээд sell оролт ороод. За тэгээ индексүүд gold хоёр маань болохоор нэг иймэрхүү хамааралтай. За тэгээд энд болохоор ингээд яг харагдаж байна. Dow Jones, Nasdaq, SP 500 гээд шууд ийм ногоон candle үсээд нэгдсэн. Тэгээд энд ингээ 20 pips аваад гарсан. Одоо ингээ индексүүд маань унаад ирж ийн гэдэг маань болохоор одоо gold маань бас
буцаад өсч магадгүй гэж үзэж байна. За ерөнхийдөө эндээс ингээ бас сая индекс унаад ирэнгуут ингээд дээшээ өсөлт харагдаж байгаа шиг байна. За энэ дээр би нэг gas нэг жоохон бай оролт хийчихдэг юм уу? За энэ бол гэхдээ индекс маань юу болохоор бас яг эрсдэлтэй болохоор багаар ойрхон бай оролт шалгаад үзэж байна 20 пипс. За тэгээд үргэлжлүүлээд санийхыг яриа. За тэгээд одоо энд ингээ харах юм бол одоо ингээд стокууд маань ингээд сток маркет маань ихэнх нь ингээ ногоо харагдаж байгааг харж байгаа. Энэ бол түрүү яг нэгтгэхэд бараг бүгд шихуу 80-90% ингээ ногоон байсан. Одоо бол ингээд зарим нь улаагаад эхэлсэн. Энэ болохоор одоо энэ индексүүдийг харж байгаа ингээд эхний 2 кандл ногоон гарангуудаа буцаад ингээд 3 кандл улаагаад ирсэн болохоор ингээд сток маркет маань бас ингээд цаашдаа улаагаад явж ич магадгүй. Тэгэхээр голд бас өсөлт үзүүлж магадгүй гэсэн үг. За тэгээд buy or гэсэн үг бол биш шүү. Энэ бол одоо ингээ хүчтэй уналтын дараа buy орно гэдэг маань бас нэлийн эрсдэлтэй алхам. За тэгээд дараа нь болохоор нөгөө COT data гэдэг энэ болохоор яадаг вэ гэхээр 7 хоног болгоо ингээд одоо ийм currency одоо тухайн хослолууд дээр хосол гэж одоо тухайн currency дээр одоо ингээд buy, sell, long, short ордерууд хэр их байна вэ гэдгийг ингээд 7 хоног болгон репортлж гаргадаг ийм дата гаргадаг байгаа. За энэ датаг би өмнөх бичлэг дээр болохоор ягаад паундыг ингээд чангарнаа гэд хэлсэн бэ гэхээр одоо паунд энд байна л да. British pound sterling гэсэн. Энд дээр болохоор одоо ингээд dealers гэдэг энэ маань болохоор ерөнхийдөө ингээд томоохон банкуд одоо маркет мейкерүүд гэх юм уу? Маркет мейкерүүд банкуудын одоо мөнгө гэсэн үг. Тэгээд long гэдэг маань бол одоо buy ордерууд, short гэдэг маань болохоор sell ордерууд гэсэн үг. Тэгээд энд ингээд датаг харах юм бол одоо банкуд маань ингээд 59 мянган одоо position ингээд long байхад дөнгөж 3 мянган одоо short position байх жишээ нэ. Тэгээд энэ маань одоо ягаад энэ болохоор ингээд өмнөх 7 хоногийн репортоос ингээд 34 мянгаар буюу одоо баг ингээд 2 дахин их 50%-аас илүү ингээд өссөн үзүүлэлт байгаа байхгүй. Тэгэхээр энээс болоод би ингээд ерөнхийдөө паунд ингээд чангараад pound USD, pound yen ингээд дээш чангарах нэ гэж үзэж өмнөх бичлэгтэр ярьсан байгаа. Гэхдээ тэн дээр бол ямар ч тийм техник шинжилгээ, фундаментал суурь шинжилгээ бол байхгүй. Зөвхөн энэ сентиментийг харж агаад ерөнхийдөө чиг хандлага нь ингээд чангарах тал руугаа явсан байх шүү гэж харж исэн. За тэгээд эсрэгээр нь би ингээд yen, Japanese yen гэдэг ингээ харах юм бол одоо long order, short order одоо ингээ long нь болохоор ерөнхийдөө ингээд нэг 300 нэх өөрчлөлт байхгүй дөнгөж 390 одоо 400 position ингээд багассан. Харин ингээд short order нь ингээд өмнөхөөсөө 4000-аар буюу одоо 3.1% ч юм уу өссөн үзүүлэлт ингээд харагдаж байгаа. Тэгээд дээрэс нь yen бол одоо сүүлд нэг trade war enter гэдэг тэрнээс болоод нэлээд чангарсан. Ерөнхийдөө овер зон руу ортлоо нэлээд чангарсан гэж үзээд одоо бол ерөнхийдөө сулрах төгсөж байгаа бах гэж үзээд яг тийм шинжилгээ гэсэн тиймэрхүү юм бол байхгүй зүгээр хаар ухаанаар нэлээд чангарсан. Дээрэс нь одоо ингээд long order-ууд одоо buy-сэн хүмүүс бол нэмэгдээгүй харин short хийсэн хүмүүс одоо sell-сэн хүмүүс баг зэрэг ингээд нэмэгдэж байна гэдэг маань ингээд тэр чигээр ингээд нэмэгдээд явж магадгүй гэж бодсон үднээс pound yen-ийг ингээд юу яана гэж одоо эргэнэ гэж ойлгоод өмнөх хүчлэгтэр ярьсан байгаа. За саяных одоо ингээд харах юм бол ингээд хослуудыг харах юм бол pound yen маань одоо энэ ногоон зураас бол ерөнхийдөө ингээд банкуд гэж ойлгож болно. За тэгээд ингээд buy order-ууд одоо эндээс ингээд 2-7 хоногийн өмнөөс ч юм уу 4 сарын 12-наас хойш ингээд ерөнхийдөө өсөд явж байгаа маань. Тэгээд ханш маань унаадахт ингээд buy order-ууд өсөж байна гэдэг том банкуд ингээд buy order хийж байна гэдэг маань болохоор ингээд ханш маань өснө гэсэн тийм одоо таамаглыг дэвшүүлдэг.
За тэгээд энэний талаар бас ингээд COT data нэг талаар бас юу яах юм бол дэлгэрүүлж унших юм бол юу гэж байгаа. Нөгөө нэг babypips.com гэдэг бүр анханаас нь ингээд айгуу гоё тайлбарлалцсан, айгуу зэгцтэй нэг англи сайт байдаг. Тэрнээс ороод хичээлүүдийн үзээд явах юм бол сүүл рүүгээ COT data яаж ашигладаг, яаж харддаг, sentiment enter гэдэг тиймэрхүү ойлголтууд ингээд гарч ирдэг. За ингээд банкуд маань ерөнхийдөө паунд дээр ингээд buy order тавиад эхэлсэн гэж ойлгож байна. За тэрний дараагаар ингээд энэ болохоор юу вэ? Retailers-ууд одоо retail traders гэдэг одоо бид нарыг хэлээд байгаа ерөнхийдөө жижиг одоо худалдаачид. За тэгээд энд ингээ pound USD-г харах юм бол pound USD дээр энэ цэнхэр нь болохоор одоо long order тавьсан хүмүүсийн, улаан нь болохоор short order тавьсан хүмүүсийн. Энд бол одоо эндээс бол ингээ short order тавьсан хүмүүс бол ерөнхийдөө ингээ яг хожоод эхэлсэн байгаа. Тэгээд энд яагаад ингээ long order тавьсан хүмүүс ийм их байхад short order одоо хожиж байгаа хүмүүс нь ийм бага байна гэдэг маань нөгөө forex одоо 95% нь алдаж 5% нь хождог гэдэг чил яг эндээс харагддаг. Одоо энийг яг энэ цэнхэр зураасыг харах юм бол одоо 80% нь long orderтай, 20% нь short orderтай байгаа байхгүй юу. Тэнгуут яг short буюу sell хийж байгаа 20% нь ерөнхийдөө эндээс ашиг аваад гарч ийн. Харин 80% нь ингээд алдаж байна гэсэн үг. За тэгээд retailers-ууд маань одоо ингээд 80% нь buy-та байхад саяны одоо банкуд, дилерүүд маань яаж ажилтдаг вэ гэхээр одоо энэ 80%-ийг бүр ингээд дуустал нь одоо мөнгөний дуустал нь гэх юм уу бараг ингээд доошоо явуулаад байдаг. Тэд нар бол ингээд том мөнгөөр ордог болохоор тэднэрт бол ингэж баг зэргийн савлгаа daily дээр одоо энэ H4 дээр харах тийм савлгаа бол их хамаардаггүй. Тэгэхээр ерөнхийдөө ингээд retailers-уудын ингээд харьцаа ихсээд buyers-ууд нэмэгдэх тусам банкуд ерөнхийдөө ингээд short order-уудаа нэмэл доошоо явуулаад stop-ыг хамаал идэг гэж ойлгож байна. За тэгээд эндээс ингээд хараад одоогор яг нэг short хийж байгаа хүнд одоо 422 long хийж байгаа хүн ногдож байна гэсэн үг. Тэгэхээр одоо ингээд 80%-аас бол хамаагүй илүү болцсон ингээд хүмүүс short long order хийж байна. За тэгээд pound-ийн USD маань одоо ингээд жоохон энэ евро ч юм уу ингээд жоохон өсөд ирэнгуут энэ buyers-ууд алга болно. Яагаад гэхээр хүмүүс ингээд long одоо short sell тал руугаа ингээд down trend байгаа болохоор ингээд жоохон correction оронгууд хүмүүс эндээс sell-дэд ирдэг. Одоо retailers буюу бид нар одоо эндээс ингээд sell-дэд ирнэ. Тэнгуут энэ long order байхгүй болоод одоо болохоор яг long order яагаад ийм их байна вэ гэхээр одоо энд ингээд ямар ч одоо correction байхгүй ингээд огцон уналтууд ингээд үргэлжлэн явцсан болохоор хүмүүс ингээд айгүй их longтай. Тэгээд жоохон retrace хийгээд одоо ингээд correction орох юм бол хүмүүс ингээд одоо long order нь багасаад retailers-ууд маань short ороод ирнэ. Тэнгуут ингээд банкуд маань ингээд short order-ийн одоо stop loss-ыг хамахын тулд ингээд дээшээ ханшиг дээшээ ингээд uptrend явуулаад байна. Тэнгуут одоо retailers-ууд маань дээрээс ингээд дахиад sell order нэмээд идэг гэсэн үг. Тэнгуут одоо энэ улаан зураас маань ингээд дээшээ өсөөд цэнхэр зураас маань ингээд доошоо явна гэсэн үг. Тэгээд ингээд sell order угаасаа ингээд нэмэгдээд ирэнгуут банкуд маань одоо саяныхаа одоо ингээд эрт хийцэн buy order-уудаа ингээд ашигтай болгоод улам ингээд ханшийг өсгөөл яваад идэг гэсэн үг. За тэгээд энийг харж би ингээд яг pound-тай харьцах хослолууд ингээд ирэх нэ гэд. За энд одоо ингээд харах юм бол euro pound ингээд тасралтгүй ингээд өсөө явж байгааг харж байгаа. Тэгэхэд одоо ингээд retail traders-ууд маань болохоор ингээд одоо баг 80% ингээд sell order-тай. Тэгээ бусд нь ингээд үлдсэнийг 20% ингээд buy order-тай одоо энд харж байгаа. Яг pound USD-тэй эсэргээрээ. Тэгээд ингээд stop order-ыг ингээд хандаг. Тэгээд энэс за тэгээ энэний талаар унших юм бол baby pips дээрээс COT data гэд хайнгуут гараад ирнэ. За тэгээ pound yen бас яг адилхан. Одоо long order-т buyers-ууд одоо ерөнхийдөө ингээ 80 гаруй хувьтай. Тэгээд үлдсэн 20% sell order-тай.
За нэг иймэрхүү юм. За тэгээ сая gold одоо сая энэ чартаа ингээ харангуут гэж өсч явсан ханш маань ингээд унаад ирсэн. Тийм болохоор би сая gold дээр орхон buy оролт хийсэн байгаа. Одоо нэг жоохон дээр л байгаа юм байна. Би buy оролтоо сая энэ хэвдэл хийсэн юм байна. За тэгээд өөр 20 pips stop loss 20 pips энэ таарахгүй. За тэр 20 pips stop loss 20 pips TP-тэй 10 pips явуул тэгээд break even хийгээд орхичихно. За тэгээ асууж лавлах зүйлс байл комментээр асууж болно. Тэгээд өнөөдөртөө нэг иймэрхүү юм яриад тэгээ scalp trade гэдэг маань ерөнхийдөө нэлээ эрсдэлтэй болохоор бас шууд лайв хийгээд оролт хийгээд явна гэдэг маань бас хүмүүсийн өмнөөс хариуцлага хүлээнэ гэсэн үг. Тэгэхээр бас би тэгэж шууд лайв хийхгүйгээр эхлээд лайваа бичиж жагаад дараа нь апплод паблик шеэрлэхгүйгээр хийчээд тэгээд дараа нь апплод хийгээд байгаа. Тэр маань ч бас тэгээд өөрч гэсэн хүмүүсийн өмнөөс хариуцлага хүлээхгүй амар санагтаад тэгэж явж байгаа шүү. За тэгээ иймэрхүү бас ингээд Forex-ийн талаарх сонирхолтой тиймэрхүү мэдлэг олгох тиймэрхүү юмнууд байвал ингээд хуваалцаад ярилцчих болно. За нэг иймэрхүү юм да. За тэгээ асуух зүйл байвал комент бичээд асуугаарай. Мэддэг юм байвал хариулаад, мэдхгүй юм байвал уншиж байгаа дараа нь тэгээд бас дахиад ярилцъя. Тэгээд энэ нэг доор нэг SCALPERS гэсэн нэг групп байгаа даа. Энэний талаар группт чинь яаж хэлсэх вэ энэ гэдэг хүмүүс бас асуух юм. Энэ болохоор юу publish шеэрлсэн байгаа группт хэлсэх линкийг энэ YouTube channel дээр угаасаа SCALPERS гэд харагдаж байгаа линк байгаа. Тэрүүгээр ороод тэгээд яг voice call энтерт бол яг оруулж чадна гэж бол хэлж чадахгүй. Ягаад тэгэхээр одоо тэнд миний зүгээр таньдаг хамт ингээд ярилцаад санаа оноогоо ярилцаад трейд хийдэг, scalp оролтууд хийдэг хүмүүс байдаг. Тэгээд таньж мэдхгүй тийм сурж байгаа хүмүүс бол scalp оролт дагаж ороод хэрэггүй. Эрсдэл өндөртэй тэгээд тийм болохоор тэгээд идэвхтэй трейд хийдэг тийм scalper байх юм бол бас тэгээд ярилцаад хамт явж болно. Түүнээс яг дөнгөж сурж байгаа хүмүүс бол иймэрхүү лайв үзээч ч юм уу биднээс асуух юм уу асуугаад явахд бол нээлттэй. За өнөөдөр нэг иймэрхүү юм ярьлаа. Тэгээд паундын дээр би яагаад ингээд доошо улам унаад байна вэ гэхээр яг сая COT датаг харсан бах. Паунд дээр бол ингээд 2 дахин их банкуудын тийм big money buy order-ууд ингээ орж ирсэн байгаа. Тэр бол ерөнхийдөө ингээд паунд бол өсөх тийм индикатор болж байгаа. Тэгээд яагаад ингээд унжина гэхээр паунд одоо өсөхийнхөө өмнө одоо retailers-ууд гэж бид нар болохоор одоо бидний сая харьцааг бас харсан баг те 142 нэгийг харьцах нь 422 гэсэн. Одоо ихэнх нь бас яг buy orderтэй. Тэгэхээр одоо тэр хүмүүсийн бүх buy order-уудын stop-ыг ерөнхийдөө хамжиж банкуудын ордер ингээд дээшээ өсч явна гэсэн үг. Тэгэхээр яг эхний удаад бол энэ stop энэ одоо хүмүүс stop хаан тавьдаг вэ гэхээр өмнөх ловын доор тавьдаг. Ихэнхдээ. Тэгэхээр яг энэ stop-ыг ингээд ерөнхийдөө сая бол хамчлаа. Тэгээд дахиад паунд одоо дахиад stop одоо хаана хамхыг бол бид нар бол хэлж мэдэхгүй. Одоо ингээ харах юм бол дахиад энд ч stop байна. Тэгээд энд одоо нөгөө нэг юу 1 сарын оны ихэнд гарсан flash crash. За энэ лөө бол арай ч явахгүй байх гэж бодоод байгаа би. Тэгээд яаж одоо явлаа гэхэд энэ доор энэний stop-ыг хамдаг ч юм уу нэг тиймэрхүү. Гэхдээ бол би ерөнхийдөө долларын индекс тэгээд паундын дээр тийм том гажууд одоо ханшийн гажууд л үүссэн болохоор
тэгэж стоп хамаж юу яахгүй гэж бодож байгаа. За одоо тэгээд асуух юм байвал асуугаад ерөнхийдөө дуусгая дөө. Тэгээд бичлэгээ бол хадгалчих юм чин дараа нь тэгээд хэрэгтэй юм байвал үзээд тэгээ бас тэр группт ороод юм уу эсвэл энэ дээр комент бичих юм бол бас би уншина. Тэгээд асуух юм байвал комментэр ч юм уу тэгээд асуугаад ээж болно. За тэгээд сая паундын дээр бас нэг daily range гэдэг нэг юм ярьчих. Энэ өнөөдрийн за энийг эхлээд энэ зурсан юм эхлээд тайлбарлаж. Өнөөдөр өглөө нэг группийнхаа нэг гишүүнтэй дээр бас нэлээ ярьж байгаад gold дээр яг ярьсан анализ бас их гоё явсан даанч сэл оролт барьж таагүй би барьж таагүй л дээ. Манай нөгөө гишүүн маань яг гоё зурсан. Тэгээ яг тэр зургийнхэн дагаар дагуу явцсан. За би энэ болохоор ингээд нэг юм гурвалжин үсгээд тэгээд энэ болохоор ингээд higher low үсгээд ингээд энэ гурвалжин дотроо ингэж жагаад энийг сэтлээд тэгээ энэ нэг том тренд лайныг дээшээ сэтлээд ерөнхийдөө ингээд тренд маань эргэх байх гэж үзээд байгаа. Гэхдээ тренд эргэхийн тулд бас нэлээд хугацаа зарж мэднэ. Бас эндээ ингээд correction засварын хөдөлгөөн бас нэлээд удаа ингээд sideways явж мэднэ. За тэгээ энэ болохоор зүгээр ингээд нэг зурсан. За тэгээ энэ болохоор нэг daily range гэдэг нэг юм байдаг. Тэр нь яадаг вэ гэхээр Лондон одоо нэгтгэхээс 2 цагийн өмнө тэгээд Нью-Йорк хаагтахаас 2 цагийн өмнө яг энэ range-ийг ингээд daily range гэж нэрлэдэг байдаг. Одоо жинхэнэ энэ бол одоо daily candle гэх юм бол одоо эндээс эхлээд энэ хавьд дуусж байгаа. Тэгээ яг нөгөө нэг Лондон, Нью-Йорк идэвхтэй одоо ханш идэвхтэй хөдөлдөг үеийг болохоор daily жинхэнэ range гэж нэрлээд байдгийн байлаа. За тэгээ энэ яадаг вэ гэхээр энэ маань болохоор ингээд яг daily идэвхтэй үеэр одоо ингээд нэг candle үүсгэж чинь гэсэн үг. За тэгэхээр одоо энэ идэвхтэй үеийн candle маань болохоор одоо Лондон нэгтгэхээс 2 цагийн өмнө энд нэгдээд ингээд дээшээ хаяа хийгээд тэнгуутаа унаад доошо лово хийгээд тэгээд ингээ хаагддаг гэж ярьдаг. За тэгээ энэ болохоор daily range одоо нэг гол онцлог нь болохоор яг ингээд тренд дагаж явдаг. Тренд одоо энэ болохоор түрүү ярьсан ингээд паунд маань ингээд ерөнхийдөө доошо уналтын маш хүчтэй тренд дээр явж байгаа тийм ээ. Одоо энийг харах юм бол ингээ ямар ч тийм correction гэж хилчгээр зүйлгөө ганц нэг юм ногоон candle-ыг тооцвол ерөнхийдөө ингээд маш хүчтэй юм босоо одоо огцом налуугаар ингээд унж байгаа. За тэгээд ийм налуу үүсэж байгаа үед болохоор яг ийм range ажиглагдаж явдаг. Daily range. Тэгээ энэ яадаг вэ гэхээр яг Лондон нэгтгэхээс 2 цагийн өмнө ингээд одоо market maker-ууд маань ингээд яг ингээд дээшээ явуулаад эндээс ингээд sell order-ууд хамдаг байгаа. Тэгээд яг sell order-ууд хамж ирэнгуутаа Лондон нэгснээс хойш ингээд яг трендийнхээ дагуу хүчтэй хөдөлгөөн яваад тэгээд ингээд гараад ашиг аваад гардаг. Энэ үзэгдлийг яг ингээд daily true range гэж яриад байдаг. За тэгээ яг саяных шиг ийм хүчтэй уналтын тренд дээр болохоор ерөнхийдөө тийм өдөр болгон яг ийм оролт ингээд дээшээ ингээд 10-20 pips явах юм бол sell ороод тэгээд ингээд ашиг аваа гардаг ийм стратеги хүртэл байдаг юм байлээ. За тэгээд одоо яг ингээд тренд эргэчих юм бол тренд эргэлээ гэж үзэх юм бол энийг өглөө яг эндээс зурж ирсэн. Тренд эргэжлээ гэж үзэх юм бол ерөнхийдөө яг бид нар ингээд доошоо гарах юм бол ингээд buy order хамаад ингээд дээшээ ашиг аваад ингээд гараад явах нэ гэсэн тиймэрхүү одоо бодолтойгоор ингээд buy order-ууд ороод явж болно. Гэхдээ энэ бол өдөр болгон team win trade хийн гэсэн юм бол байхгүй. Зарим өдөр алдах нь алдсан, зарим өдөр авах нь аавна. Тэгээд яг хүчтэй трендийн үед бол тэгээд өдөр болгон ингээд green candle одоо ногоон candle гараад ирэх юм бол ихэнх нь ашигтай байх нь бол ерөнхийдөө тодорхой. За одоогоор болохоор яг range маань одоо энд нэгдээд ингээд доошоо ингээд сүүлээ хийгээд ингээд явж байгаа маань. Тэгээд гэхдээ яг одоо ингээд тренд бол яг эргээгүй. Саяны тэр том тренд лайныг сэтэлчээс тренд маань uptrend маань эхэлнэ.
Тэгээ эхэлсний дараагаар иймэрхүү daily range хараад яваад байж болох байхаа. Тэгээ би нэгтгэхэд үлээ. Энэ дээр бас нөгөө нэг down trend явж байгаа гэд sell оролт яг энд нэгдснийхэн дараа эндээс sell оролт ороод ингээд хаагдах нэ гэдгсэн. Энэ бол яг ингээ яваагүй. Тэгэхээр ерөнхийдөө миний нөгөө нэг down trend-ийн candle-ууд маань ерөнхийдөө ингээд up trend маягийн ингээд өсөлт үзүүлээд эхэлж байгаа болохоор одоохондоо ингээд pound маань чангараад дээшээ өсөлт үзүүлж магадгүй гэсэн таамагтай байгаад байгаа. Тэгээ түрүүн долларын индексийг бас харсан байгаа. Долларын индекс бол double top хийгээд тэгээ паттерн үүсгээд ерөнхийдөө унж магадгүй гэсэн унах магадлал бол минийхээр бол унах магадлал нэлээд өндөрсөд ирж байгаа. Харин паунд маань болохоор яг одоо ханш долларын индексээс хамааралгүйгээр одоо жоохон гажуудал үсээд ингээд хүчтэй уналтыг үзүүлсэн. Тэгэхээр одоогоор ерөнхийдөө ингээд өсөх магадлал өндөртэй. Тэгээ 6 сарын 7-нд бас нөгөө нэг Английн Prime Minister ажлаа өгнө энэ төр гэх тиймэрхүү мэдээнүүдээс шалтгаалаад бас яаж ч савж мэднэ. Тэгэхээр паунд дээр ерөнхийдөө нэг тийм оролт бол нэг харахгүй. Паунд йен дээр энэ граф нөхсөн дээр би нэг бай оролт харсан. Тэр маань тэгээд өнөөдөр ингээд өчигдөр илүү эн чинь өнөөдөр хаа. Тэгээ өнөөдөр ингээд яг Лондон дээр ингээд стоп аваад тэгээ буцаар рейнж руугаа орсон байна. За нэг иймэрхүү. За тэгээ асууж лавлах зүйл байвал асуугаад лайва дуусгая да. 40 минут болсон байна. За тэгээд хэрэгтэй юм ярьсан гэж найдаж байна. За асуухан байвал комент дээр бичээрэй залуусаа. Байна. Энэ YouTube-ийн бичлэг жоохон хоцорч очтгий шүү. Тэгэхээр би ч гэсэн ярьчаад ингээд та хэдийг сонсхийг хүлээгээд хараад байж байгаа шүү. Чимээгүй болчвол та хэдийг харж гинэ л гэсэн үг шүү. Асуух зүйл байхгүй бол bearish flag яг энэ channel үүсгэхэд яг тийм л байна л да. Яг flag үүсгэхэд явжлаа. Тэгээ би болохоор энийг ингээд сэтэлчих юм бол ерөнхийдөө энэ хүртэл ингээд хангалттай явчихна гэж үздэг байгаа байхгүй. 60 байна уу? 6200 юм уу? 60 162 гээд. Энэ болохоор бас энд яагаад энэ зооныг ингээд зурчаад энэ хүртэл явж магадгүй гэдэг маань одоо энд ингээд айгүй огцон уналт ингээд хийцэн байгаа биз. Тэгээ энэ маань болохоор ингээд огцон унаад ирэхээрээ буцаад энд одоо ингээд яг buy order байхгүй болохоор ингээд огцон унчиж гин гэсэн үг. Тэгэхээр дараагийн удаа ингээд эндээс өсөлт үзүүлэх юм бол энэ хэсгийг яг empty space гэж нэрлэдэг байдаг. Тэгээ empty space маань болохоор ингээд order одоо тийм одоо юу идэвхтэй тийм ханшийн юу хөдөлгөөн ажиглагдахгүй байна гэсэн үг. Ингээд хүчтэй унж байгаа хэсгээр одоо support resistance хийчихээр тийм big том ордерууд байхгүй нэ гэсэн үг. Тэгээд одоо энэ хэсгийг харах юм бол ингээд ханш дээшээ доошоо ерөнхийдөө ингээд buyer sellersүүд ингээд маш их байгаа болохоор ханш ингэж хэлбэлзэж байгаа. Харин энэ хэсэгт болохоор ингээд buyers ч байхгүй зөвхөн sellersүүд байгаад байгаа болохоор ингээд огцон унаад ирж байгаа. Тэгэхээр ингээд ханш буцаад ирэхэд бас энэ хэсэгт ингээд тийм support resistance болчих тийм юу байхгүй. Одоо big ордерууд байхгүй. Тэгэхээр ингээд дараагийнхаа юм одоо range явсан ийм хэсгүүд дээр очтол ерөнхийдөө ингээд хангалттай явцдаг гэж үзээд байдаг. Тэгээ энэ хэсгийг болохоор empty space гэж нэрлэдэг. Хоосон зай гэдэг. Тэгээд энэ маань болохоор ерөнхийдөө бас ингээд чигээрээ явах нэг тийм indicator болж өгдөг гэдэг. Тэгэхээр хэрвээ энэ channel-аас дээшээ гарчих юм бол би
энэ ядаж энэ хүртэл бол ингээ хангалттай явчихна гэж үзээд байгаа. Тэгтээ бол ерөнхийдөө oil дээр бол ерөнхийдөө bearish sentiment бол bearish байгаа. Тэгээд энэ box болохоор бас яг ингээд box руугаа нэх орсон юм бол байхгүй. 30 минут дээр ингэж харагдаж байгаа. Тэгээд daily 1 цаг 4 цагийн candle харах юм бол яг энэ box-ыг бол ерөнхийдөө шалгаж ийн гэж хараад байгаа. Сэтгэлээ шалгаж ийн. Гэхдээ энэ болохоор яг тийм хүчтэй сэтэрсэн юм байхгүй. Ингээд range яваад sideways яваад байгаа. Гэхдээ яг ингээд хүчтэй би эндээс нэг ингээд өсч магадгүй гэд нэг зурцсан байсан. Тэрүүгээр явах нь бол гэж хараад байна. Энэ channel бас яг бариад энд нэг false breakout хийгээ буцаад орсон. Тэгээ би Кореад Солонгост байдгийг. За нэг иймэрхүү байна да. За асуух юм байвал бичээрэй хүмүүсээ. Pound out. За би тэгээд ерөнхийдөө яг ингээд юу яагаад байгаа шүү. Scalp хийгээд сая одоо миний хослуудыг харсан баг тий. Scalp хийж байгаа хослууд маань ерөнхийдөө долларын индекс дээр бол орохгүй зүгээр харна. Тэгээд gold, oil, USD CAD болохоор oil-тойгоо эсрэг хамааралтай байдаг болохоор хаяа хардаг. Тэгээд USD yen, gold хоёр эсрэг хамааралтай. Тэгээд бас хардаг. Тэгээд pound yen, pound USD. Тэгээд өөр ерөнхийдөө тийм cross minor хослууд ерөнхийдөө харахгүй. Хаяа majorуда бүгдийг нэг гүйлгэж хардаг. Pound Audi дээр weekly би одоо юу штэ scalp хийгээд байгаа болохоор ерөнхийдөө тийм том цаг маг дээр баг харахаа байсан штэ. Нэг юм channel яваад байна гэж юм дээ. Sending trend line break хийсэн гэж байна. Ингэж харж явах шиг байна тийм ээ. Pound Audi weekly-гээр бол бас тийм байна. Ингээ харах юм бол энэ маань өөрөө ингээд бас юу шүү дээ. Falling wedge diagonal. Энэ ерөнхийдөө миний хамгийн дуртай паттерн. Яг ийм паттерн. Энэ маань болохоор яг ингээд дээшээ стрэх магадлал маш өндөр байдаг. Тэгээ хэрвээ ингээд одоо эсрэг ингээд юу ах юм бол uptrend дээр ийм паттерн үүсэх юм бол яг ингээд доошоо стрээд явдаг. Ийм магадлал маш өндөр. Энэ айгүй их гоё паттерн л таа. Энэ яа чинь. За pound 4 цаг дээр pound Audi нэг ийм юу байна шүү. Гэхдээ Audi бас чангараад байгаа харагдсан шүү.
Тэгэхээр хоёулаа чангараад ирэнгуут чинь эн чинь ингээд нэг бол sideways явна. Pound илүү чангарах юм бол ингээд ерөнхийдөө өснө. Audi pound-аас илүү чангарах юм бол ингээд унана. Тэгээ одоогоор яг юу л яаж энэ stock exchange-үүд нэгдэх цагаар тэгээд Лондон, Нью-Йорк, тэгээ Аз нэгдэх цагаар яг gold дээр ч юм уу индексүүдээ харж байгаад оролт хараад байгаа. За нөгөө gold маань би break even хийж таагүй шүү дээ. 10 pips нилээ явцсан биш үү гэн. TP авцсан юм уу? Арай өрөөгүй. Гурван pips дотор ирсэн байна. Бараг хаачих газар байж тээ. За ингээд индексүүд маань бүр нээлтээсээ доошоор унаад ирсэн байна. Тэгэхээр ерөнхийдөө ингээд gold buy оролтоо бол ер нь байлгаж ийдүү. Нэг 10-аас 15 pips явах юм бол яачна. Break even хийгээд хайчна. Тэгээд индексээ харж агаад TP-гээ ийшээ ингээд зүүчлээ гэж гисэн. Тэгээ харж агаад энэ хавьд ирвэл өмнөх хаяа энэ хавьд ирэнгуут нь break even хийгээд тэгэхгүй бол тэгээд stop аваад индекс унаад ирж байна гэдэг чинь ерөнхийдөө gold дээшээ явж магадгүй гэж байгаа юм л да. Одоо ингээд ихэнх нь түрүүнийхээс ингээд бүр ихэнх нь ингээд улаагаад ирсэн байна. Томоохон стокууд маань ногоонороо. Гэтэ яг ингээд daily open дээр ирсэн байгаа болохоор бас эндээсээ ингээд яг огцом онцно гэж бол байхгүй бах. Яг энэ хэсэгтээ жоох range яваад тэгээд дээш юм уу доошо гэдгээ шийдэх бах. За өнөөдөр тэгээд 50 минут ярьсан байна. Та хэд юм асуусангүй. За ингээд лайва дуусгая дөө. Тэгээд асуух зүйл байвал комент бичээд доор нь комент бичээд үлдээчээрэй. Би тэгээд харсан үедээ тэгээ хариулаад дараагийн лайв хийхдээ ч юм уу бас яриад тайлбарлаад мэддэг юм байвал тайлбарлаад өгье. За баяртай.